Манай улсад Азийн физик шин 23 дугаар олимпиад 2 удаагаан болох гэж байна. Энэ олимпиадад Аз ТВ-ийн шилдэг 300 гаруй сурагчид оролцохоор манай улсад ирэх юм. Манай улсад Азийн физикийн 23 дугаар олимпиад ирэх 5 дугаар сард зохион байгуулагдана. Энэ олимпиадад Аз ТВ-ийн орнуудаас шилдэг 300 гаруй сурагч оролцоно. Азийн физикийн олимпиадыг манай улс 2 дахь удаага зохион байгуулж байгаа бөгөөд дэлхийн олимпиадын дараа орох томоохон тэмцээн юм а. Өмнө нь манай улсаас оролцсон сурагчид Аз болон олон улсын физикийн олимпиадаас мөнгө хүрэл медаль авч ирсэн амжилтыг олон улсын олимпиадад амжилттай оролцсон сурагчид дэлхийд нэр хүндтэй сургуулиудад физикийн чиглэлээр суралцахаас гадна Amazon зэрэг томоохон компаниудад ажиллаж байна. Тэгвэл Азийн физикийн олимпиадыг зохион байгуулахтай холбоотой Монголын физикийн багш нарын мэдлэг чадвар, физикийн боловсролыг дээшлүүлэх зах арга зүйн сургалтыг 2 өдөр зохион байгуулж байна. Цэлээ манай физикчдэд олгож байгаа их том боломж гэж хэлчих шиг бодлоо. Тэгэхээр би бол ганцхан Монголын физикчдэд олдож байгаа энэ том боломж биш. Энэ бол Монголын боловсролд олдож байгаа том боломж, Монголын шинжилгээ ухаанд олдож байгаа том боломж гэдэг энэ талаас нь бид нар харах хэрэгтэй гэж ойлгож байна. Физикийн хичээлийг хүмүүс ойлгож мэдхээс илүү амьдралдаа яаж хэрэглэх вэ гэдэг нь чухал шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ мэдлэг ур чадварыг одоо бид нар бий болгоход, энэ арга зүй бий болгоход энэ удаагийн одоо энэ Азийн 23 дугаар олимпиадын бэлтгэл ажлын үрэнд хийж байгаа ажлууд, олимпиадын зохион байгуулах үед одоо зохион байгуулах ажлууд, олимпиадаас үлдэх одоо өв гэж ярих энэ өвүүд бол манай энэ боловсролын салбар, физикийн шинжилгээ ухааны салбарт бол томоохон одоо үрдэн очих ийм хөрөнгө оруулалт бас үлдэх болов уу гэсэн юм хүлээлттэй байгаа. Одоо Азийн физикийн олимпиадыг зохион байгуулна гэдэг бол нэгдүгээрт бол бид одоо Азийн физикийн олимпиад их онцлогтой. Азийн физикийн олимпиаданд төрүүлсэн хүмүүсд л эхний байранд орсон хүмүүсд л одоо дэлхийн физикийн олимпиаданд төрүүлдэг ийм одоо бичгтэйгүү тийм жишг байдаг. Энэ утгаараа бол бид зөвхөн Азийн физикийн олимпиадыг биш дэлхийн бүх одоо шилдэг физикчдийг Монгол авч ирж одоо үндсэн хэмжээнд одоо Монгол улс одоо энэ Азийн физикийн олимпиадыг зохион байгуулж байна гэсэн үг. Нэгдүгээрт. Хоёрдугаарт энэ Азийн физикийн олимпиадыг зохион байгуулснаар бол Монгол улсад бол маш сайхан тийм легаси буюу одоо өв үлдэн энэ үйл нь бол их хэмжээний Азийн физикийн олимпиадын үеэр бид нэр хэрэгжсэн туршилтын тоног төхөөрөмжүүд Монголын одоо ирээдүйг бэлтгэхэд зориулж нэгдүгээрт үлдэн. Энэ жил манай улсаас 16 сурагч 2 хэсэг болгон оролцсон. Эхний 4 сурагч боловсрол шинжлэх ухааны сайдаас олимпиадад оролцох баталгаа гартаа авлаа. Мөн тус олимпиадад зориулан 600 гаруй физикийн судалгааны тоног төхөөрөмжийг ашиглах юм а. Цаашлаад эдгээр тоног төхөөрөмж нь манай улсын боловсролын салбарт физикийн шинжлэх ухааны лаборатори болох бөгөөд ерөнхий боловсролын сургууль, ихтэйд сургуулиудад өгөх юм байна. Азийн физикийн 23 дугаар олимпиад 5 сарын 22-наас 30-ны хооронд Улаанбаатар хотноо зохион байгуулагдана. Энэ олимпиадыг зохион байгуулах эрх авна гэдэг бол нэр хүндийн асуудал. Олимпиадыг зохион байгуулна гэдэг бол зөвхөн энэ арга хэмжээ зохион байгуулж тэр олимпиадад ямар бодлого тавих вэ? Тэр бодлогыг бид нэр зохион. Онлайн болоод төрчийн бүх бодлогыг зохион бид нэр зохиох ёстой. Азийн физикийн олимпиад гэдэг бол дэлхийн физикийн олимпиадаас чанга байдаг. Яагаад тэгчэл төхөөр Азад одоо дэлхийд өрсөлдөг гол орнууд бүгд Азад байдаг. Хятад, Орос, одоо энэ итгэг эдгээр бүгдээрээ Япон, эдгээр бүгдээрээ Азад голж орсдог учраас Азаас медаль авах гэдэг бол маш хэцүү. Олон улсын физикийн олимпиадын мөнгө хүрэл медальтай. Энэ удаагийн Азийн физикийн олимпиад маань миний 4-5 дахь том улсын олимпиад болох гэж байна. Тэгээд 12 дугаар ангичаас сүүлийн маань олимпиад. Тэгээд баяртай байна юм. Тийм, би анх өөрөө физикийн олимпиад бол 6 дугаар ангиасаа бэлтжигэлсэн. Тэгээд яг олон улсын олимпиадуудад бол 10 дугаар ангиасаа бэлтжигэлсэн байна. Миний мөрөөдөл бол ингээд физикийн профессор болох тийм сонирхолтой байна. Азийн физикийн олимпиадыг шинжлэх ухааны академийн физик технологийн хүрээлэн физикийн нийгэмлэг Монгол улсын боловсролын их сургууль, Монгол улсын их сургууль хамтран зохион байгуулж байна.